Жил бүрийн аврын тэргуун цаар цагаан сарын баярыг тохиолдуулан идэвх санаачлах хөдөлмөр бүтээлээрээ бусдыгаа манлайлан ажиллаж амжилт гаргасан иргэд хамт олон байгууллага засаг захиргааны анх шатны нэгж багуудыг хөдөлмөрийн аваргаар тодруулдаг уламжлалтай. 2020 оны аймгийн хөдөлмөрийн аваргууд өнөөдөр тодорч шагналаа гардаулаа. За шагналыг аймгийн удирдлагууд гартуулаа өгсөн юм а. Аймгийн сайн малчин тэмдгээр Дархан сумын малчин Баатрын Нямдаваа, Хонгор сумын малчин Хийрвийн Жамсран, аймгийн тэргүүний тариаланч тэмдгээр Орхон сумын тариаланч Золтон Дархан жаргал аймгийн шилдэг фермерээр Хонгор сумын 1-р багийн фермер Батбаярын тунгалаг нарыг тус шагналаа. За энэ жилийн аймгийн онцлог хүнээр аймгийн нэгдсэн эмнэлгийн лабораторийн их хэмж Баяр сайхны Бямбаярд нь тодорсон юм а. Би эрүүл мэндийн салбарт 13 жил ажиллаж байгаа. Лабораторийн хэмжээр ажиллаад 10 жил ажиллаж байна. Энэ хугацаанд 2020 онд цар тахлын хүрээнд 14,000 хүнд шинжилгээ хийсэн. Энэ бүхний үнэлж шагналсан аймгийн удирдлагууд олон эрүүл мэндийн газар нэгдсэн эмнэлгийн удирдлагууд баярлалаа гэж хэлээд энэ бүхнийг сургаж зааж сургасан хөсөөдийн хамт олон вирус судлалын дарма эрхлэгчтэй хамт олондоо маш их баярлалаа гэж хэлье. Улаан жилийн аймгийн хөдөлмөрийн авраг хамт олноор аймгийн онцгой байдлын газар болон аймгийн эрүүл мэндийн газрын хамт олон шалгаран шагналаа гардауллаа. За энэ удаа сайхан баярт мөчөд бас хэдэн тоо хэлхийг хүсэж байна. Тэр нь юу гэхээр өнгөрөгч 2020 онд Дархан аймгийн хэмжээнд нийтдээ 154 орчим дуудлаганд онцгой байдлын газрын хамт олон хуулиар хүлээсэн үүргээ биелүүлж ажиллаж 9 хүний эрдэнэт хүнээ амийг аварч 960 гаруй орчим сая төгрөгийн өмч хөрөнгийг авран хамгаалсан ийм амжилттайгаар өнгөрсөн жилиг үдэж байгаа. Ингээд энэ одоо томоохон ажлуудыг хийж гүйцэтгэхэд бидэнтэй хамтарч ажилласан, биднийг дэмжсэн аймаг орон нутгийн удирдлага, амжигаас хамгаалах орон тооны мэрэгжлийн албад, ангиудын удирдлагууд за мөн одоо энэ ковид сар дахлын үед улсын болон аймгийн онцгой комиссоос гаргасан өөргөж чиглэлүүдийг хамтарч ажилласан, хариуцлагатай байсан нийт Дархан аймгийн иргэдтэй эрүүл энх аз жаргал хамгийн сайн сайхныг хүсье өрөөж байна. 2020 он булган жилд бол манай дарханчууд, манай эрүүл мэндийн салбар бас амжилт бүтээлээр ариун байлаа. За энэ амжилт бүтээлийн хажуугаар мэдээж дэлхийн нийтийг нөмөрсөн цар тахлын аюултай энэ хүнд хэцүү нөхцөлд манай дарханчууд болон манай эрүүл мэндийн салбарын бас маш их ажилласан. Жил тойрон одоо бид нар тийм ээ манай эрүүл мэндийн ажилтнууд нойр хоолоо муртаж ядрах зүдрэх өөрсдийнхээ одоо амралтыг одоо муртаж ингэж бас ажилласан. За ингээд энэ өнгөрж байгаа 20 онд бол манай эрүүл мэндийн салбар 500 гаруй мянган удаагийн үзлэг хийгдсэн. Зөвхөн Улаанбаатар хотод хийгдсэн шинжилгээ. Гэтэл манай Дархан аймаг анх удаа коронавирусын лабораторийг байгуулж ер нь бол 20 орчим мянган бас шинжилгээ хийгдэж тийм ээ ард иргэдийнхээ эрүүл мэндийн төлөө та бүхэнтэйгээ бас хамтарч ажилласан. Тэгээд дарханчуудаа ирж байгаа одоо өхөр жилдээ эрүүл энх аз жаргалтай сайн сайхан байхыг хүсье. Бүгдээрээ бас гэртээ сайхан шинэлцгээгээрэй гэж хүсье. За өнөөдөр мөн хулган жилийн салбарын хөдөлмөрийн аваргууд тодрон шагналаа гардаасан юм. Боловсролын салбарын хөдөлмөрийн аваргаар Монгол оюун сургуулийн сургалтын менежер Хавдагийн Төмөр хаан, эрүүл мэндийн салбарын хөдөлмөрийн аваргаар халдвартын засгийн хэмж Очир хотын Дулмаа, аж үйлдвэрийн салбарын хөдөлмөрийн аваргаар Улаанбаатар гурил компани, үйлдвэрлэл удирдлагын хэлтсэнд арга буян тогтохын Нямдаваа, дэд бүтцийн салбарын хөдөлмөрийн аваргаар Дархны дулааны цахилгаан станц, төрийн өмчлөх хувьцаат компани, электрон сүлжээний инженер Очир хотын сэргэлэн санхүүгийн салбарын хөдөлмөрийн аваргаар Хаан банкны Дархан салбарын захирал Сэрэнингийн инх сувд, төрийн захиргааны байгууллагуудын хөдөлмөрийн аваргаар мэрэгжлийн хяналтын газрын эрүүл ахуйн, халдвар хамгааллын хяналтын улсын ахлах байцаагч Доржийн наран цэцэг, хууль сахиулах болон хууль хяналтын байгууллагуудын хөдөлмөрийн аваргаар цагдаагийн газрын ахлах байцаагч Сүхбаатарын Эрдэнэболд, худалдаа үйлчилгээний байгууллагуудын хөдөлмөрийн аваргаар Дархан тээвэр компани эрүүл ахуйч Цэрэнд Оржийн Баян мөнх, соёл урлагийн салбарын хөдөлмөрийн аваргаар ДБС телевизийн зураглаач Дэмбэрэлт Оржийн лавг бүрөв, спорт аялал жуулчлалын салбарын хөдөлмөрийн аваргаар Биен тамирын спортын газрын өвлийн спортын хөгжлийн бэрхшээлтэй иргэдийн спорт хариуцсан дасгалжуулагч Баасангийн Ховор Эрдэнэ, хөдөө аж ахуйн салбарын хөдөлмөрийн аваргаар Хонгор сумын засаг даргын тамгын газрын хөдөө аж ахуйн тасгийн мал зүйч Батагийн Бат Төмөр нар тодорсон юм а.
Хэвлэл мэдээллийн салбарт ороод 14 жил болж байгаа юм байна. Соёл урлаг, хэвлэл мэдээлэл хоёр бол тусдаа юм шиг байгуулга явуулсан. Энэ удаад хамтарч орлоо. Тэгээд соёл урлагийн байгууллагын хамтанд бас шилдэг болсонд баяртай байна. За цагдаагийн байгууллагт 19 жил салтгүй ажиллаж байна. За өнөөдөр улс ахуйлагчид бүрэг бүхий байгууллагын тэргүүний авраг ажилтнаа шалгуулсанд их баяртай байна. Энэ шагналыг авахд тусалсан хамт олон за гэр бүл найз нөхдөд их баярлалаа гэж хэлье. Төрийн захиргааны байгууллагуудын хөдөлмөрийн аваргаар шалгарсан юуны өмнө одоо хамт олондоо хамтран цэцгсэн төрийн байгууллагуудтай та бүхний маань одоо хамтын хүч хөдөлмөрийн үнэлэмж юм шүү гэж хэлмээр байна. За тэгээд энэ их ажлын ард одоо баттай зогсож бидний ар гэрээг авч явдаг төшөө долгоор болсон хань ижил аав ээж өөр хүүхэд за найз нөхөд ажлын хамт олондоо сайхан бүхнийг хүсээрээ. За та бүхэн сар шиндээ сайхан шинлээрээ. Боловсролын салбарт 34 жил ажиллаж байгаа. Энэ жил боловсролын салбарын хөдөлмөрийн аваргаар шалгуулсандаа сэтгэл өндөр байна. Миний хувьд болохоор яг борлуулалтын үйлдвэрийн чиглэлээр болохоор 26 жил ажиллаж байгаа. За энэ одоо өнөөдрийн энэ шагнал бол манай Улаанбаатар гурилыг хэрэгжилж байгаа тий хэрэглэгч одоо та бүхний минь одоо шагнал шүү. Банк санхүүгийн салбарт 30 гаруй жил ажиллаж байна. Тэгээд аймгийнхаа нэр хүндтэй шагналыг авсандаа баяртай байна. За энэ хүү шагналыг авахт маань харилцагчийн маань банкнд итгэсэн итгэл урт удаан хамтын ажиллагаа мөн салбарынхаа маань хамт олонны нөр хичээл зүтгэл за түүний амжилтууд бол маш их нөлөөлсөн учраас харилцагч нартай хамт олондоо баярлалаа гэдгийг хэлэх байна. За харин аймгийн тэргүүний багаар Дархан сумын 8 дугаарыг Орхон сумын их талбайг тус тус шалгарсан бол за нийгмийн хариуцлагыг хэрэгжүүлэгч байгууллагаар CMPI компани хамт олон за шинээр ажлын байр бий болгосон байгууллагаар Сод Монгол Групп компани Дархан аймаг дахь салбар Бурханд өргөө зохицолбор за орон нутгийн хөрөнгө оруулалт бүтээн байгуулалтад үнэтэй хувь нэмэр оруулсан байгууллагаар Дархан аз за төрийн өмчт хувьцаат компани тус тус шалгаран шагналаа гартаа авсан юм а. Ингээд Сод Монгол Групп маань Дархан аймагт өнгөрсөн онд өндөр бүтээн байгуулалт хөрөнгө оруулалт хийж нийтдээ 45 ажлын байр нэмэгдүүлсэн. За мөн түрээслэгч нартай 20 гаруй түрээслэгчдийн ажлын байраар хангаж Дархан аймагта дарханчуудтай кино урлагийг бас түгээсэн юм сайхан хөрөнгө оруулалтыг хийсэн ажлыг маань үнэлж одоо удирдлагуудаас аймгийн удирдлагуудаас энэхүү шагналыг өгж байгаад Сод Монгол Группийн зүгээс баяртайгаа илэрхийлж байна. Дархан сумын 8 дугаар өвд дээр хамтран үйл ажиллагаа явуулдаг иргэн аж ахуй нэгж байгууллагууд та бүхнийхээ оролцоо дэмжлэгтэйгээр энэхүү хүндтэй шагналыг гардан авлаа гэж бодож байна. Та бүхэндээ бүгдээрэнд нь маш их баярлалаа. Ирж буй үхэр жилдээ илгээрийн хамгаалан төрлөөрөө төвшин хамгаалан сар шиндээ сайхан шинэлхийн ерөөл дэвшүүлье. Баярлалаа. За манай компаниуд бол өнгөрч байгаа болгон жил их сайхан амжилттай хариумтай жил байлаа. Бид төрийн боловсролын сүлтэн газраас өгсөн төрөл төвшнгөө юу төлөвлөгөөгөө 200% давуулан биелүүлсэн ийм сайхан жил байлаа. Тэгээ юуны өмнө одоо компанийн хамт олонд та бүхэндээ энэ сайхан амжилтараас нь баярлж өгдөг шүү гэдгээ хэлье. Мөн бидэнтэй хамтран ажиллаж байнга одоо тус дэмжиж явдаг. Зам төрийн хөгжлийн яам, төрийн боловсролын газар, аймаг намын газрын хамт олонд баярлж байгааг хэлье. Ер нь өнгөрсөн 2020 он буюу одоо холгон жил дарханчууд бид амжилт бүтээлээр дүүрэн ийм сайхан он болж өнгөрлөө. Улс аймаг орон нутгийн хөрөнгө оруулалтаар 80 орчим тэрбум төгрөгийн хөрөнгө оруулалтын ажлыг 100% одоо гүйцэтгэлтэйгээр улсын хэмжээнд тэргүүлж одоо үйл ажиллагаануудаа хийсэн ийм амжилтаар одоо шинэ оноо өгтөж байна. За мөн одоо энэ шинэ оны босгон дээр өнөөдрийн алдартангууд маань салбар бүрдээ өөрөөсдийнхөө одоо амжилтыг гаргасан ажлын байрыг нэмэгдүүлсэн төрийн байгууллагууд нь өөрсдийнхөө төрийн байгууллагууд хэрэгжүүлэх хөрөнгө оруулалт бүтээн байгуулалтын ажлыг нэмэгдүүлсэн ийм сайхан одоо бүтээлээр өгтөж байна. Дархан аймаг маань өнгөрсөн онд мал сүргэн өссөн, гэмт хэрэг зөрчилдөнд буурсан, за сургалтын боловсролонд дээшилсэн ийм сайхан одоо амжилт бүтээлд одоо ариунтай ийм сайхан он болж өнгөрч байна. Ирэх онуудад бас энийг баттах зорилготойгоор өнөөдөр бас энэ хамт олон аж ахуй нэгж байгууллагуудаас урамшуулж шагнаж байна. Өнөөдрийн шагнал авсан нийт хамт олон иргэн аж ахуй нэгж байгууллагууд түүгээр дамжуулж тэдгээрийн ар гэр үр хөвгөтд нь сар шинийн баярын мэндийг төвшүүлээ. Нийт дарханчуудаа ирж буй одоо хөр жилийн сар шинийн баярын мэндийг төвшүүлээ. Та бүхэн маань аймгийн онцгой комисс, улсын онцгой комиссаас гаргаж байгаа заавар зөвлөмжийн дагуу гэр гертээ сайхан шинэлцгээгээрэй гэдгийг бас ерөөл төвшүүлээ. Сар шиндээ сайхан шинэлцгээгээрэй.